Төлөвлөгөөнийхөө дагуу хамгийн оновчтой, за яг таны одоогийн нөхцөл байдалд тохирсон төлөвлөгөөнүүдийг гаргаж, за ингээд хамтдаа хэрэгжүүлж ажиллахад манай хамт олон яг төвлөртэй ажиллаж байна. Тэгэхээр та бүхэн мэдээж сургалтын, аяллын, түр хугацааны бизнесийн зориулттай, эсвэл бол урт хугацааны бизнесийн зориулттай байнгын оршин суух эрх, за эсвэл Америкийн Нэгдсэн Улсад хүлээн зөвшөөрөгдсөн хэлбэрээр авдаг EB2, I-W гэх мэтчлэн маш олон төрлийн визний төрөлтэй бид нартай хамтарч ажиллах боломжтой. За, мэдээж энэ дээр салбараар нь ярих юм бол урлаг соёлынхан байж болно. За, медиа агентлагууд байж болно, тийм ээ. За, спортынхон зориулсан визнүүд, за P төрлийн виз, сэтгүүлчдэд зориулсан I төрлийн виз гэх мэтчлэн маш олон төрлийн гаргалгаа таны нөхцөл байдал, яг одоогийн зорилго, төлөвлөгөөнд чинь зориулаад төрөл төрлийн визнүүд дээр та бүхэн мэдүүлэх боломжтой байдаг.